Нэвтрүүлгийн ерөнхий ивент эдгэрч Шоко Банк чөлөөтэй сэтгцгээе. Нэвтрүүлгийн ивент эдгэрч Хаан Сүү хайрын амтыг хүүхэд бүрт. Ивент эдгэрч Бяцхан улсын эрүүл арчилгаа Малай Малай. Ивент эдгэрч Ишкан Трэйд олон төрлийн анта цэлцгнүүр. Хүүхдээ оо чүлийг бучиг амьсгах даалгадаг авиасыг багчуд нэвтрүүлэх маань хийж байна. Мегмар сүрэнгийн Алтчин 5 настай. Алтчин нийслэлийн 89-р цэцэрлэгт сурдаг. Түүний дуртай өнгөнд цэнхэр, будаатай хаолн дуртай, байшин барьж тоглох, зураг зурх нь түүний хийх дуртай зүйл. Дүүдээ хайртай гэж үргэлж хэлдэг гинэ. Ирээдүйд имж болох хүсэлтэй. Хөөрхөн найздаа амжилт хүсье. Хөөх, манай найз ямар гоё талачтай юм бэ? Манай хөөрхөн найзыг хэн гэдэг лээ? Алтчин. Алтчин хэдэн настай вэ? 5 настай. 5 настай. Манай алтчингийн палажин дэгээд энэ обрушгын бүгдээрээ юм гялцдээ юм биш. Харин тий. Ямар гоё харагдаж байна тий. Эстэй гоё юм аа. Ийм гоё хувцас яаж өгсөн нэ за? Ээж. Хөөх, ямар гоё. Одоо тэгвэл цэцэрлэгтээ ингээд ийм палаж өмсөж очих юм бол найзууд нь эстэй гайхах бах та. Яасан гоё палаж өмсөж юм бэ? Манай алтчин ямар гоё харагдсан юм бэ гэл тий. За манай алтчин гоё плаж найзуудтай гайхуулаад гоё ирэгч. Чүү! Гоё ма. За манай найз чи ямар ямар авьяастай ирсэн бэ? Дуудаалхаа найза. Аа. Үлгэмш го. Аа зэмэн өнцөг бас таалхам тийм ээ? Аа. За тэгвэл эхлээд найзынхаа бүгдээрээ ууг нь хамтдаа сонсъё. За тэгээ дуугаа дуулаарай найза. Юм биш шүү. Аха. Энэ нөгөө нэг амнаш нэг хөшөө байдаг шүү. Ингээд дууны үгэнд бичсэн тэмээ бонго. Хин дээр нь тэгээд юу ч ичсэн байдаг лээ за. За юу ч мэддэг лээ. Би нэг удаа харж ирсэн юм байна. Дууны манлай дуу. Тэгээд юу ч ичсэн байдаг те? Тэгвэл найз маань тэгвэл дууны манлай дуу дуусан бахна шүү дээ. Ямар гоё юм бэ. Та мундаг. Аа, энэ гоё дууг найзт маань хэн зааж өгсөн бэ? Ээж. Ээж нь зааж өгсөн үү те? Тэгвэл найз маань бас энэ дууг мэдхгүй хэрвээ хүүхэд байж магадгүй. Тийм байвал найз маань бас зааж өгөөрэй заяо. За. За. Аа, одоо найз маань ямар авьяас үтсэх вүлээ? Шүлэг. Тэвэн за. За, тэгвэл найзынхаа шүлгийг сонсъё. За, тэгээ. Шүлгээ уншаарай найзаа. Ямар шүлэг үү? Мачмарын өвөл болохоор даардаг та. Өвсөн доогоор хөрөлдөг та. Чиз чиз доогоор та. Жижигхэн өрхөн мачмар та. Мачмар ямар өнгөтэй байд юм бэ? Мэдгүй нэ за. Бор. Бор. Стату. Тэгвэл. Тэгвэл хэрэг ямар өнгөтэй байд юм бэ за? Бор. Эч юу харан гэдэг вэ? Хам харан. Хирээ чи нөгөө гуа гуа гэж дуудаж тээ. Яг мөн. Харан гэдэг. Аха. Тэгвэл юу? Тэгвэл яаж удаа? Тэгвэл хун ямар өнгөтэй вэ? Цагаан. Цагаан. Анаа нэ чи
ёстой мундаг байна. За тэгвэл найзгаа одоо бүгдээрээ амсгын тайлх уу. За тэгээ. Мөсөн. Мөсөндээ. Мөнгөн аяг. Мөнгөн аяг тэ юу вэ? Тэр байна. Очих сайн мэднэ. Мэдээд нь бол сар. Мөн байна. Баярлалаа. Тэгэхээр за манай нэз юу нэ цэцэрлэгт явд юм уу? Явдаг. Цэцэрлэгт явах гоё юу? Аха. Цэцэрлэгт ингээ зөндөөл нэзүүд байд юм уу? Аха. Манай нэз нь том болоод яг ямар хүн болох вэ? Эмч. Эмч? Оо, яагаад энэ жоод ингээ? Миний хэд. Аха. Нэг эмчлээд хэрүүл байлгадаг тийм ээ? Нөгөө эмч чинь нөгөө нэг ингээ чихэндээ ингээ зүгэд идэх чинь юу байдг үлээ? Тагнуур. Тагнуур тий. Энэ нь ингээд тарийн эрэгтэй айдгүй байдгүй юу? Аа, эмч болох юм болохоор айдгүй байна уу? Манай айгаад ингээд цугтчихдээ ш. Манай нэг одоо ийм гоё палаачтай том болоод цар цагаан гоё халаадтай байх нь тийм ээ. Тэ гоё харагдан дээ. За тэгвэл одоо найзгаа бүгдээрээ чокогийнхоо үлдээх үү? За тэгье. Сайн уу найза? Сайн уу? За. Найзаа би энэ хүрдийг эргүүлээд чамаас асуулт асууна. Хэрэв чи миний асуусан асуултанд зөв хариулж чадах юм бол хоёлаа дараагийн зөндөө олон мэлгтэй өөрөө шилжэж шүү. За энэ найзаа. За. Найзаа би хүрдээ эргүүллээ шүү. Амжилт. Амжилт хүсье. Яху! Цэнцэрэн мачуу. Яг мишэл тарах нэ. Оо. Чоко бай. За. Найзаа. Чокобой миний өмсөн байгаа энэ малгай ямар өнгөтэй байгаа вэ? Бор. Зүгээр. Яг зөв. Шоколадын бор баггүй юу? Найз маань асуултандаа амжилттай хариулсан учраас эдгээр тоноос нэгээ сонгороо найзаа. За. Тавын тоо. Тавын тоо. Хаантана бүгд аа. Бангын ертөнц. Аа найз маань бангын ертөнцийн тоглоомын төв өнгөө тоглох эрхийн бичгийг хожлоо. Баярлалаа. За. Найзаа. Нэг чинь бэлгэн дуртай юу? Дуртай. Дуртай. Хэдэн бэлгэн дуртай вэ? Дин 3. Зиндөө олон бэлгэн дуртай тий. Тэгвэл одоо найзууд нь зиндөө олон бэлэг гаргаж ирэй заа юу? За. За. Намайг 3 толгоор мэдэнээрэ. 1 2 3. Манай найзууд бэлэг гарч аби даби дуви бом. Харам. Нэвтрүүлгийн ерөнхий гэдэг. Чоко бай. Чулуутай сэтгцгээ. Нэвтрүүлгийн ивент идэгч хаанс уу? Хайр ямтыг хүүхэд бүрт. Нэвтрүүлгийн ивент идэгч бяцхан үрсийн эрүүл арчилгаа. Малай, малай. Бас найзаа, манай нэвтрүүлгийн ивент идэгч штанд ирээд. Найзад маань өгж байгаа энэ бэлгийн дотор бас ийм шоколад байгаа шүү. За, идэх юм бол гой, аман дотор гой тесэрдэг. Зөндөө олон төрлийн ийм шоколад байгаа шүү. Гэт найдтаа Монголын тогтоомын төлөв бас өнгөө тоглох эрх юм бичгээр шагнаж байгаа шүү. Баярлалаа. Баярлалаа. Ингээд авьяаслык багцуудын тайзан дээр авьяасан үзүүлсэн мөн алт шиг гялалзан авьяасан үзүүлсэн алтчин найдсан. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.